Нийслэлийн тээврийн газраас мэдээлж байгаагаар за Улаанбаатар хотод үйлчлэгэнд явж байгаа нийтийн тээврүүдэд зориулж бол сарда 11 сая ширхэг бол плетиг бол хэвлүүлдэг юм байна. За ингээдээ бол 20 сая орчим төгрөгийг бол зарцуулдаг. За энэ 11 сая ширхэг плетний 30% нь бол хүүхдэд зориулсан 200 төгрөгийн тасалбар байдаг бол за үлдсэн 70% нь том хүмүүст зориулсан 500 төгрөгийн тасалбар байдаг. За өнөөдрийн байдлаар бол 500 төгрөгийн тасалбар болон 200 төгрөгийн тасалбарууд бол аль аль хувь нь бол яг боломжийн хувьтайгаар хэвлэгдэж байгааг нийслэлийн тээврийн газраас бол бидэнд мэдээлж байна. Өнгөрсөн жил филет хэвлүүлэх тендер зарласан. Тэр тендерт маань болохоор мөнхөөс компани шалгасан байгаа. Ерөнхийдөө бол сарда нэг 11 сая орчим филетийг хэвлүүлдэг. Ерөнхийдөө бол манайтай гэрээтэй үйл ажиллагаа явуулж байгаа бүх компаниуд бол ерөнхийдөө энэ филет тасварыг бол зайлшгүй олох. Нийтийн тээврийн үйлчлэгээ үзүүлж байгаа зарим автобусны кондукторуудын тухайд зорчигчдод тэр тусмаа хүүхдүүдэд тасалбар түгээхгүй гэсэн гомдол мэрсэр гардаг. Харин кондукторуудын хэлж байгаагаар хүүхдүүдэд зориулсан 200 төгрөгийн тасалбар цаанаасаа хэвлэгдэхгүй байгаа. Манайх тасалбараар тооцоогоо хийдэггүй гэсэн тайлбаруудыг хэлдэг. Иймээс зорчигчдод тасалбар төдийлөн анхаардаггүй. Харин албаны мэрэгчлэлний хэлж байгаагаар сар бүр зохих ёсны тасалбар хэвлэгдэж байгаа учраас тасалбар түгээгчээс банк билетээ шаардаж авах хэрэгтэй. Хэрвээ авахгүй бол цаашид автобусны компаниуд алдагдал хүлээх магадaltaй байдаг юм байна. За ер нь алдаг орогдоо харж байгаа хэрэгээс. Ба яг хоо нэг улсын нэр тусын нэг автобуснуудад хэдүүлсэл яг тарааж байдгийг өгчөл байдгийг. Хоёр хүн нэг өгдөг юм да. Барагтай бол. Аа ер нь эрэгтэй үед юу нэхэж харагдаж ийн үү нэхэр нэг өгч ийн үү. За ер нь нэгдгэн дөө тэгэл яваад өгдөн гэдэг. Өчгөө юу саалт ийм. Тэгвэл гайг надад л өгдөн штий. Ер нь бол нэг хаяа харж ах өгөөчэй гэд хэлж байгаа сонсгчлээ тий. Зоригчийн үнэлэг манай сургуульд өгөөгөө аахгүй. Тэгээд надаас чинь заримдаа 500 200 тэгээд тасалбараа баг өгдөг шүү дээ. Өгөөл ах шиг санагддаг шүү дээ. Өгөөл аваад өгсөн үед нь аваад өгөөгүй үед нь тэгээд очдөг шүү дээ. 200 төгрөгийн плет бол ерөнхийдөө яг нийт плет одоо хэмжиж байгаа плетний 30% нь тий ер нь одоо эзэлдэг. Энд дээр бол хүүхдүүд ч гэсэн дээ ерөнхийдөө бол одоо хүүхдүүд өөрсдөө ч гэсэн бас плет авъя тэм шаардлагыг бас тэм тавих хэрэгтэй. Сар бүр 11 сая ширхэг тасалбар хэвлэгдсэнээр нийслэлийн тээврийн газарт бүртгэлтэй автобусны компаниудад шаардлагатай хэмжээгээр нь олгодгоо. Одоогоор тасалбар хүрэлцэхгүй байгаа хэвлэгдэхгүй гэсэн асуудал байхгүй. Тиймээс цааш тасалбараа худалдан авч хаад автобусны билеттэй кондуктраас авч заншихыг нийслэлийн тээврийн газраас зөвлөлөө.